хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон энэ хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг зарчмын хувьд дэмжиж байгаа. Тэгээд дөрөв бас өдөр гишүүн Бачаргал гишүүний хэлжсэнтэй бас санал давхцаж байгаа. Ерөнхийдөө бол яг энэ усны айс сав газар, сан бүхий газар өнгөрсөн хугацаанд хичнээн хэмжээний энэ одоо тусгай зөвшөөрөл гараад тэр нь ямар бүс нутгуудад ямар одоо тоо үзүүлэлттэй байгаад энэ нь эргээд нийгэм байгаль орчинд ямар хэмжээний ерөө мөнгөн хэлбэрээр одоо тогтоогдвол хичнээн хэмжээний төгрөгөөр үнэлэгдэх хохирол гарчаад байгаа вэ гэдэг ийм судалгаануудыг маш сайн олон нийт гаргаж өгөх зайлшгүй шаардлагатай байгаа. Мэдээж энэ бол хуулийг одоо санаачлах нийгмийн эдийн засгийн үндэслэл байгаа шүү дээ, тийм ээ. Энийг бол маш сайн гаргаж өгөх хэрэгтэй. Нөгөө талаас бас энэ зүгээр ингээд усны сан бүхий газараас гадна ер нь бол одоо жишээ татхад бид нар дархан руу явхад, дархны замаар явхад зам зуур маш олон ингээд хайрга дайрга аваад тэрийгэ ухаад дэлглээ хайцсан юм шиг онгоосон том ийм одоо сүйтгэлүүдийг ингээ гаргацсан. Энэ дээр эргээд ер нь яг ямар хариуцлага байх вэ? За тэгээд энэ хууль хэлцэж байгаатай холбогдуулаад сонгон хайрхан дүүргийн иргэн Дуламжив гэдэг хүн надад нэг санал хэлсэн. Энийг одоо хэлээд өгөөч гэсэн. Яг энэ одоо туул голын айс савд асар хэмжээний бас барилгын хог хайсан байна гэж. Тэгээд яг энэ юуны одоо баруун талын нөгөө сайжруулсан нүүрс одоо савлж өгүүлдэрдэг байсан тэр одоо газрын яг уртлын хэсэг дээр бол маш хэмжээний одоо энэ голын айс саваас хайрга дайрга аваад ийм одоо фото зургууд явуулсан. Тэгээ энэ дээр одоо ингээд байгаль орчны яам болон энэ холбогдох хүмүүст нь дуулгаж өгөөч гэсний дагуу бас ингээд дуулгаж байгаа юм аа. Тэгэхээр ер нь бол энэ хууль гараад гол нь мөрдөгдөх хэрэгжих энэ хуулийг одоо ашиглаж амьлуулах гэдэг бол маш чухал зүйл байгаад байдаг. Бидэрт бол батлагдсан хууль бол хангалттай байгаа ч гэсэн түүнийг одоо олон улсын хэлгээр нь implementation буюу хэрэгжүүлэх энийг хяналт тавих гэдэг бол маш чухал зүйл байгаад байдаг. За би Дүйн бүсээс Дархан Сэлэнг Төв аймгаас сонгогдсон. Манай одоо хойтлын аймагудаас бол бас их саналууд ирдэг. Ямар саналууд ирдэг вэ гэхээр энэ одоо авилга хээл агуулгын бас нэг шалтгаант нөхцөл болоод байгаа юм биш шүү. Маш хүн суртал дагуулад байгаа юм биш шүү. Одоо нөгөө төвлөрсөн ингээд өхөр. Эсвэл бас хоёр талтай. Нөгөө орон нутагт нь ингээд бүх эрх мэдлийн өгчлөөр тэнд бас тодорхой хэмжээний явцсан ашиг сонирхол үйлчлээд байгаа юм биш шүү гэж. Тэгэхээр энэ аливаа нэгэн лицензийг өгөхдөө зөвхөн одоо усны сан бүхий газраас гадна ер нь энэ ил тод байх эргээд тэндээс тодорхой хэмжээний одоо ашиглалт олборлолт явууллаа гэхэд нөхөн сэргээх эргээд тэр нь байгаль орчин экологид хор хөнөөлгүй байх тал дээр нь хамгийн бага түвшинд хор хохиролтой байх тал дээр нь энэ хууль маань бас явах ёстой гэж үзэж байгаа. Тэгээд цаашлаад бол хилцүүлгийн шатанд бол тодорхой саналуудыг хэлээд явна гэж бодож байна. За ингээд ер нь ингээд том зургаар харах юм бол та бүхэн бас мэдж байгаа манай заамар зарим одоо томоохон компани голын голдөрлийг өөрчлөөд тийм ээ туул голын урсцыг нь өөрчлөөд гол урсж исэн газар нь хүртэл олборлолт хийгээд ухаа төнгөцсөн зүйлүүд маш гарсан. Одоо манай тосон заамар гэдээ очиход бол ийм одоо нүд халтрам түүндээ одоо хүмүүс нь дасчихсан зүйлүүд ч гэсэн байгаад байгаа. Тэгээ түрүүн бас хин гишүүн хэлвдээ. Ер нь бол асуудлыг илүү их цогцоор нь хооронд нь хууль хоорондын уялдаатай авч үзэх талаас нь бол би саналаа хэлнэ. Ийм учраас түгээмэл дархастай ашигт малтмлын тухай хуульд оруулах нэмэлт өөрчлөлт. За олон нийтэд хуулийн талаар маш олон бас мэдээллүүдийг энэ хэлэлцүүлгийн явцад өгж байна. Тэгээ парламентын хэлэлцүүлэг бол иргэд олон нийтэд зөв мэдээлэл өгөхөд бол оршино. Тийм учраас түгээмэл дархацтай ашигт малтмлын хуулийн талаар иргэд олон нийтэд мэдээллийг сайтар өглөө. За Сандгийн Бямцогт гишүүн байхгүй байна.